Урдах хормойдон унага дааган тоглог. За хоёр дахь хормойдон хонин мал тоглог. Тооны газаашаа тооны засаашаа хүсэлтэй уянтай явхуулагдаа гэж. Одоо янзын гоё малгайнууд. Шавгар малгай Хуу өөрөө тэний оюун. 11 өсгийн төлөөлөн 11 хөшөөтэй. Баал өнөөхөн нарны сасарг улаан нарья дээдэлж ертөнцийн хэмнэ улаан нараараа л гийгүүлж яадаг болохоор нь бид л өнөг гийгүүлэн дор явна гэж шувжээ. 11 өсгөө төлөөлөн энэ шавгар хэн шавгар энэ янз нь ха сүмбэр уулаа төлөөлөн гэдэг. Сүмбэр уулаа дават төдий байхад тэгээд үлгэр байдаг гэж. Сүн далайн шаллууг төдий байхад гэдэг гоё үгнүүд байдаг да. За булган малгай, шилүүхэн малгай, хурган малгай гэдэл, халиу малгай гэдэл. За олон янзын малгайтай байдаг л да Бурят монголчууд. Тийм дээ. За энэ Бурят монголчуудын хамгадуудын дэглэл гэдэл байх л да. Энэ дэглэнгээ тохой танилцуулахт энэ Бурят монголчуудын эмэгтэй хүний хамган хүний дэглэл түүхэн эрэлтэж гэж ба бий л да. Байх. За энэ ингээ тохой танилцуулна да. Энэ хамган дэглэгээс ийм энэ өнгөр энэ энэ ар игэд байдаг гэж тэ. Ар. Энэ харда өнөөхөн алягнайга хөөгөр энэ өнөөхөн ар байна. Алягнанга хөөгөр. Тэ өнөөхөн өнөөхөн шинэ өнөөхөн нэг өнөөхөн яг нэг ар хажаа юм байна гэж тэ энэ. За тэгэд энэ нэг нь ийгээд нэг узуур ийгээд ийгээд. Ийгээд алягнайга хөөгөр Энэ нь хараа хата энэ болж яаг үү? энэ узуур энэ болж байна энэ узуур. Энэ болж байна. Чинь ба энэ юм гэж узуур гэж хэлж Узуур яаг гэж үү? хэлэх. Энэ нь юм гэж яаг өнөөхний Тохоног. тохног. Тий, За энэ- энэ нь хата туруу. Туруу. Энэ нь энэ нь булуувш. Булуувш. Тий. За энэ нь хата хормойтой ууштай гэдэг юм уу? Хормойтой ууртай тэгэл. Хормойтой ууштай. Тий. Гараанга аляга ийгээд хараад хөхөн юм да. Тэг энийгэд хараанга алягаар игээд анхад түрүүн ийш хүн энэ хамган тэгэл гээшээ басгаа хадамд хөдөө яаж ялгалтай болох юм нэ гэш бгэл хүн анитан судалгаа юм байна. Аха. Игээд л басган тэглээ басгатай аваашаад хөдөшний төршний басган хамган швүү танигд. Зөв зөв. Тэгэхэд энэ хамган басгана ялгалээ ийш хөнгөлөө гэж. Зөв зөв зөв. Тэгээд хормойтой уурада юм гоёл шимэглэл татаахан энэ энэ хоёр алгаа энэ түрүүндээ ийш юу хоёр нөхмөл хөдөггүй байхан ганц нөхмөлтэй байхан. Аа мөнөө ягаад хоёр Тэгээд болов? мөнөө хоёр болох гэдэг өнөө сахал шимэглэлээ төлөө хоёр болгоо.